Төмөр замын салбарт тулгамдаж байгаа нэн даруй шийдэх ёстой чухал асуудал хүний нөөц ажиллах боловсон хүчин. Шинэ төмөр замын бүтээн байгуулалтын ажилд гар бие оролцож байгаа хүмүүс ихэвчлэн Улаанбаатар төмөр замд өмнө нь ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа ажилтнууд байдаг. За энэ салбарт ажиллах хүний нөөцийн хэрэгцээ шаардлага их байгаа. Иймд энэ оноос эхлэн хамгийн түрүүнд төмөр замын сургуульд элсэгчдийн тоог нэмэгдүүлэхэд анхаарч байгааг салбарын сайд хэллээ. Энэ оны эхэнд Улаанбаатар төмөр замын удирдлага, Монголын төмөр зам, таван толгой төмөр замын удирдлагуудтай төмөр замын дээд сургууль, төмөр замын политехникийн коллежийн удирдлагтай хамтарсан уулзалт хийсэн. За энэ уулзалтын дээр өгсөн чиглэл бол энэ оноос эхлээд хамгийн нэгдүгээрт төмөр замын сургуульд элсэн суралцагчдын тоог нэмэгдүүлнэ. За үүнтэйгээ уялдуулж бол төмөрөө гол таван толгой төмөр зам, Зүүн Баян төмөр зам, Монголын төмөр зам гэдэг энэ компаниуд бодит захиалгуудыг бас төмөр замынхаа сургуультай хамтарч хэрэгжүүлэх. За хоёрдугаарт нь Оросын холбооны улсын зам харилцааны их сургууль, хуучнаар бол бидний ярьдаг төмөр замын ихтэй сургуулиудад Монгол оюутнуудыг төрхөө тоогоор ирсүүлж суралцуулах. Тэр дундаа засгийн газар хоорондын хэлцээрийн дагуу Оросын холбооны улсын засгийн газрын тэтгэлгээр төлгөө сургах. За гуравдугаарт нь бүгд найрамдах тард улсын Хөх хот Бээжингийн Тэврийн сургуульгээд өмнө суралцж Монгол оюутнуудыг бэлддэг байсан тэр сургуулиуд дээр бас суралцдаг оюутнуудын тоог нэмэгдүүлэх ийм чиглэл. За гэхдээ зөвхөн төмөр зам гэлтгүй тээвэр логистикийн чиглэлээр Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг шинжлэх ухаан технологийн их сургуулийн зэрэг төрийн болон хувийн хэвшлийн сургуулиудад оюутнуудыг төлхөө суралцуулж практик дээр ажиллуулж төмөр замчин болгох нөхцөл боломж байгаа. За үүнийг салбар ям бодлогын хувьд бүрэн дэмжиж ажиллахаа илэрхийллээ.